Мас биш болон бие биш нарыг хүлээм үү? Сайн бацхан уу? Өсөгч ха нэвтрүүлэг эхэлж байна. Тавтай морилно уу? Манай нэвтрүүлэг сурагчдын суур мэдлэг чадвараар дамжуулан эхлэлний дарахлаг дэмжих зорилготой. Манай нэвтрүүлэгтэй хамт байж та өөрийн мэдлэгээ давхар шалгаарай. Энэхүү өсөгч шоу тэдний эрч хүч ухаалцсан баг өнөөдөр шалгана. Өнөөдөр БС-ийн эхний өрсөлдөөн болох гэж байна. Өнөөдрийн дугаард 75 дугаар сургууль болон 118 дугаар сургуулийн багууд өрсөлдөн. Ингээд эхний үе сэжүүрүг. 1-р үеийн дүрмийг танилцуулъя. Энэ үед багийн төлхөөр тоглогчид манай нэвтрүүлгийн багийнхны зүгээс бэлдсэн үгийг таах юм. 3 минутын хугацаанд аль болох олон үг таах үүрэгтэй. За ингээд төлхөөр тоглогчтойгоо мэдэлцгээе. 75 дугаар сургуулийн төлхөөр тоглогчид оюун билэг жаргал. 118 дугаар сургуулийн төлхөөр тоглогч өсхөрэд Анузин. Сайн байна уу? Манай 118 дугаар сургуулийн төлхөөр тоглогчид маань ялан гэдэгтээ хэр ихтэй вэ? Маш ихтэй байна. Харин манай хоёр юун дээр ер нь өнөөдөр анхаарах гэж бодож ирсэн байна. Ер нь ялгаар асуултанд да. Бүх үед дээр анхаарна тийм ээ? Бүх үед тийм. За. Баярлалаа. Харин битүүри ард зогсож байгаа тоглогчид бол багийн чиглүүлэгчид. Та бүхэн өгөгдсөн үгийг таахад санаа өгөх сэжүүр үгсийг баг багаараа ээлжлэн шоогоор бүтээх юм. Жишээ нь цэлмэг гэсэн үг ирсэн тохиолдолд нартай гэдэг үгийг бүтээх боломжтой. Мөн манай төлхөр тоглогчид анхаараарай. Нэг сэжүүр үгээр нэг хариулт хэлнэ гэдгийг мартаж болохгүй шүү. Төлхөр тоглогчид маань урд байгаа товчлуурын дээрээ дараад хариулт хэлнэ, тийм ээ? За бүх тоглогчдын анхаарал нэг сэжүүр үгээр нэг хариулт хэлээд буруу хариулсан тохиолдолд дараачийн сэжүүр үгийг бүтээх зарчмаар явна. Нэг зөв таасан үг нэг оноо гэдгийг анхаараарай. За тэгэхээр та бүхэн хоорондоо өрсөлдөхөөс гадна цаг хугацаатай бас өрсөлдөж байгаа шүү. За ингээд эхлэхэд бэлэн үү? Бэлэн. За ингээд эхний сэдв бол тэмдэглэлт өдөр. Багийн ахлагч нар ирж үгээ хараарай. Багийн ахлагч нар ирж үгээ хараарай. За. Цаг явсан. Цаг явсан. За эхний сэдв тэмдэглэлт өдөр байгаа. За ингээд сэжүүр үгсээ бүтээгээд эхлээрэй. Цаг явж байгаа шүү. Улан баг маань. Цаг явж байгаа сургуулийн цаг явж байгаа шүү. Хурдтай хөдлөөрөө Улан багийнхан ямар үг бүтээх гэж байгаа вэ? Аа гэдэг үг болчлаа. Хурдлаа таанар хэвдэн шүү. Кэс. Улан багийнхан ямар хамгийн хурдан ажилласан сургууль нь ялах болно шүү. Манай амнанд 75 дугаар сургуулийнхан маань хурдан байна шүү. 75 дугаар сургууль гэсэн зөв харуулсан хэсгээ шалгаарай. За. Ийм үг үг гэсэн үү? За, хариултаа нь үү? Хариултаа нь үү? Манай баг хоёр сэжүүрэг хоёулаа гээд харах болж байна шүү. Хариултаа нь үү? Тогтчихэд. Базраа дараад хариултаа өгөх гэсэн сэдвтэй ямар үг байж болно? За, дараачийн сэжүүрэг бүтээгээрэй. Багхгүй байна. Ирэх. За, хугацаа явж байгаа гэдэг нь насан хараарай. Хамгийн хурдтай. За, 2 минут үлдсэн байна. Эхний минут ялах болсон байна. Манай 75 дугаар сургуулийнхан маань. За энэ бол үсгээ хайх дээр бол нэлээд цаг аваад. За тэмдэглэлт өдөр. Тэмдэглэлт өдөр сэжүүр үсгэж байна. За Улан баг үсгүү. За Улан баг. За хэлцээрэй. Хариулт хэлээрэй. Маш тийм аа. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр тийм ээ. За зүг байна. За дараагийн сэдвээр үсгэв бай. Дараачийн сэдвээр үсгнүүд аавэ. Дараачийн сэдв улс. Дараачийн сэдв улс шүү. Улс. За бүгдээрээ сэжүүр үгсээ бүтээ. За яг цаг талтай болсон байна шүү. Хамгийн хурдтай. За одоогийн байдлаар 75 дугаар сургуулийнхэн нэг үг таацсан байна. За улаан багийнхан маань ямар үг хараах үг таагаагүй байна. Тэгэхээр үлсэн минь үлсэн. Сэжүүр нь босно улаан баг. За хариулт нь уу? Босон. За хариулт байхгүй байна. Дараачийн сэжүүр бүтээгээрэй. Улс орны нэр байгаа. Ямар улс орны нэр? Манай сэтгэл тогтсон юм бол сэтгэд өгөөрэй. Манай сэтгэл тогтсон цаг тааж болно. Баазраа дараад үлсэн. Ойрцсон байна. 118 дугаар сургуулийнхэн маань за үс эхний сэжүүр үгээ ажилтаа бүтээ тээ. Бутал тээ. Ямар улс байж болох вэ? Ямар улс байж болох вэ? Хоёр сэжүүр үг соёлынг нь бүгдээрээ хараад хэлэх тээ. Бутал. За. Итали улс. Итали улс зүв байна. За. За, 75 дугаар сургууль дахин дараагийн сэдвээр дараагийн сэдвээр орцгоо. Дараагийн сэдв. Кино гэсэн сэдвтэй байна. Сэжүүр үгсээ. За, хугацаа дуусахад өгч байгаа хурд хөдөлгөөн өгөөрэй. Хугацаа дуусахад өгч байна. Одоогийн байдлаар 118 дугаар сургуулийнхан маань. Манай Улан багийнхан маань. Улан баг буюу 75 дугаар сургуулийнхан маань үлдсэн. Хоёр зүв таасан байгаа. Зөв. Уран зөгнөлт. Уран сайхны кино. Уран сайхны кино.
Ямар кино гэж болох вэ? Энэ үгэнд бүтээл бас тэмцэж хариулахгүй дадлаа тусруулах аа. Киноны нэр хэлнэ шүү за. Хугацаа дуусахад Исма. Тау. Дөрөв. Гуру. Хоёр. Нэг. Цаг дууслаа. Цаг дууссаа. За. Улаанбагийн ямар үг бүтээгч вэ? Сава. За Сава гэхэр ямар үг? Harry Potter гэсэн чинь тийм дааж цаг дууссан тийм харамсалтай. Сава гэхэр та хоёр шууд бодоод Harry Potter гэх боломжтой байсан. Нэгдүгээр үе болох сэжүүр үе маань маш амжилттай өршөлтөөнтэй болж өндөрлөө. Энэхүү үед хоёр сургууль маань маш сэргэлэн авхаалцсан байгаа шалгасан үе болж өнгөрлөө. Ингээд 118 дахь сургууль маань хараахан үгээ зөв таа чадсангүй учраас оновч чадсангүй. Харин 75 дахь сургуулийнхан маань Италиулс болон эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр гэсэн өдрүүдийг зөв тааж дийдтэй 2 оноо авсан байна. Баяр хүргэе. А гэхдээ бидний ард 3 үе байна. Тэгэхээр 118 дахь сургуулийн багийнхан бас өшөө илүү хичээх хэрэгтэй байна. Хэдүүлээ тэгэхээр 3 үеийн турш оноо яаж ч эргэж магадгүй юм. Ингээд тун утахгүй 2 дугаар үе болох зүггүй эсгүүд үеэр уулзцгаая. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хүүхэд бүрийн дуртай Brinkhaus тоглоомын төлөөлөгч. Дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй хотын нэг гээддэг Италийн Венециг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Усан хот. Үсэг чоо нэвтрүүлэг үргэлжлэн хурч байна. Харин одоо зүггүй эсгүүд үе маань эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаар 118 дугаар сургууль болон 75 дугаар сургуулийн оролцогчд оролцож байгаа. Энэ үед маань зөвхөн багийн төлхөр тоглогчд оролцсон. За, манай төлхөр тоглогчд тэр байв. Нэгдүгээр үе амжилттай юу? Дажгүй юу? Дажгүй. Сандарсан уу манай хоёр сая? Аа, жоохон сандарсан. За, манай хоёрын үед яв. Нэг сандарч байсан. Сандарсангүй, гайгүй. Гайгүй. Хоёр дахь үеийн дүрм нь маш энгийн. Та бүхэнд 90 секунд байгаа. Дэлгэцэн дээр байгаа үсгийг ашиглан 3-аас дээш үсгтээ үгийг бүтээх юм. 90 секундын хугацаанд хамгийн олон үг бүтээсэн нь ялагч болно. Дүрм ойлгомжтой. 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 За, ингээд өнөөдрийн 2 дахь үеийг 118 дахь сургуулийн хамаа эхлүүлцгээе. За, харин 75 дахь сургуулийн хамаа төр тайзыг авч байгаарай. Хоёр бэлэн үү? Бэлэн. За, аль болох олон үгийг 90 секундын хугацаанд таашгүй заая. За, ингээд цагийг эхлүүлээ. 3 2 1 цаг явсаа. За. Бичи. 3 үсгтэй байж болно гэдгийг анхаараарай. Үс. За. За. Дараагийнхан. Бичи. За. Нэгэндээ ингэ тусалж болно. Э. Э хаана нэ, э хаана? Одоо ис. Аа за. Одоо чин дээрээ дараа. Аа за. За. За, дараа чи. Хануч юм ба. За. За, хануч ямар бүтэх гэж байна? За, мөс. 30 секунд өнгөрсөн байна. Нэг минут өнгөрсөн байгаа. 3 болон түүнээс дээш үсгтэй бүтэж болно шүү. Үүлэг гэж болно бас. За, туслаад одоо дараа чи үгээ олоорой. Үг алдахгүй нь. За, цаг явж байгаа гэдгийг анхаараарай. А бич. Маш зүг. За. За. Өө зүйтэй. За, 30 секунд үлдсэн байна. За. Сандрах, сандрах хэрэггүй. 30 секунд үлдсэн байсан. Одоо хуцаа дуусгалаа шүү. Тэгтээ үгээ бас зүг бүтээн гэдгийг маш сайн анхаараарай. Өө зүйтэй. Байж болно те. За. Сүүл үгийг баг ануучин маань таах болох юм лээ. За. 10 секунд үлдсэн байна. 10 9 8 7 6 5 4 3 2 1 цаг дууслаа. 118 дугаар сургуулийнхан маань мөс, зис, сэл, зэв гэсэн дөрвөн үгийг маш сайн бүтээсэн байна. Ингээд дараагийн үедд нь амжилт хүсье. За. За, одоо харин 75 дугаар сургуулийн төлхөр тоглогчтой урж байна. Та хоёрт 90 секунд байгаа. Энд дэлгэцэн дээр үсгүүд байгаа. 3 болон түүнээс дээш үсгтэй үг бүтээн. Ойлгомжтой тийм. Ойлгомжтой. За, цагийг явууллаа. Эхэллээ. Зүг болгоорой. Өө зүйтэй. Толнооч юмш тоглох. За, эхний үг мөс. За. Манай жаргал үг бүтээгээрэй. За, тусалж болно шүү. Цаг явж байгаа гэдгийг мартаж болохгүй. За, надад бол нилээ хэдүүг л харагдаад байна.
За манай уян бүлэг туслаарай. За. Хамтдаа. Хамтдаа нийлээд үг бүтээж болно шүү. За цаг явж байгаа шүү. За. Вот үүтэй. Маш сайн байна. Хоёр дахь үг амжилттай бүтээлээ. За дөрөв үсгтэй ч үг байж болно. Тав үсгтэй ч үг байж болно шүү. Зөвхөн гурав үсгтэй байш. Гэтийг бас анхаараарай. Цаг явж байгаа. За манай жаргалд ямар нэг үг харагдахгүй нь. Харагдахгүй наа. 30 секунд үлдсэн байна. Цагийг 3-ны 1 нь явцсан биштэй. 30 секунд үлдсэн байна. Хоёр хүн үгтэй байна шүү. Манай 70 дугаар сургуулийнхаа. Төлхөр тоглогчдоо. За уян бүлэг туслаарай. За жоохон холоос ингэж харж марах юм уу? За. За. Цаг дуусчихэж шүү. Тау. 4 3 2 1 цаг дууслаа. 75 дуу сургуулийнхан маань мөс зэс элс гэсэн 3 үгийг бүтээжээ. За зүгээр тийм ээ. Тэгээ дараа ч үед нь амжилт хүсье. Ингээд зүггүй эсгүүд маш амжилттай болж дуусч байна. Ингээд 1-р үед манай 75 дуу сургуулийнхан 2 үгийг зөв тааж 2 оноотой байсан. Сая харин 3 үгийг бүтээж нийт 5 оноотой. Манай 118 дугаар сургуулийнхан эхний үед хараахан үг тааж амжаагүй ч 2 дугаар үед 4 үг бүтээж нийт 4 оноотой. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч бүтээлч Оюухан таны ирээдүйн амжилт хүмүүл Юуханы их сургууль. Тун удахгүй 3 дугаар үеэр уулзцай. Үгийг та үед тавтай морьсон. Энэхүү үед багуудын маань чиглүүлэгч нар оролцож байна. Энэ үеийн дүрмэн та бүхэн миний хэлсэн тайлбарт нийцсэн үгийг тааж уг цахим дэлгэцдэрэ бичих ёстой. Зөв таавал 1 оноо, зөв бичвэл бас 1 оноо. А харин зөв таасан ч буруу биччихвэл 1 оноогоо алдаж 1 оноо л авна гэсэн үг. Асуулт тусбарт бодох хугацаа 15 секунд. Надад 5 асуулт байна. Тэгэхээр энэхүү үеэс 10 оноо авах бүрэн боломжтой байгаа. За багууд бэлэн үү? Бэлэн. За бүгдээрээ байр ажиллая. 1-р асуулт. Хот хороо хамгаалах хүн дүрст зүйлийг нэрлэн үү? Хот хороо хамгаалах хүн дүрст зүйлийг нэрлэн үү? Хөшөө. Цаг явж байгаа. Багаараа ярилцаарай. Зөв бичих ёстой шүү. Зөв бичвэл 1 оноо, зөв таавал бас 1 оноо. Дараагийн асуулт. Аюул тотгорыг туулан гарахыг өөрөөр юу гэж нэрлэх вэ? Аюул тотгорыг туулан гарахыг өөрөөр юу гэж нэрлэх вэ? Цаг явж байна. Багаараа хоорондоо ярилцаж болно. Аюул туулан гарсны дараа. За, 3-р асуулт. Хураан гуйлах, багасгах, богиносгох гэсэн утгатай үйл үгийг бичнэ үү? Хураан гуйлах, багасгах, богиносгох гэсэн утгатай үйл үгийг бичнэ үү? Үйл үг бичгэн байна бүгдээрээ. Тэгэхээр хураан гуйлах. Дараагийн асуулт. Гарах хэмжээг юу гэх вэ? Гарах хэмжээг юу гэх вэ? Асуулт бүрд зөв хариулж зөв бичвэл 10 оноо авна гэдгийг тийм мартаарай. Загуудын оноо маш ойрлцоо явж байгаа. Савдах асуулт. Орох хэмжээг юу гэх вэ? Орох хэмжээг юу гэх вэ? Сүүлийн асуулт байлаа. Орох хэмжээг юу гэж нэрлэдэг вэ? Тав, дөрөв, гурав, хоёр, нэг, цаг дууслаа. За бүгдээрээ дэлгэцнээсээ холдоод байрлаа. Үгийг та уу үргэлжилж байна. Одоо бүгдээрээ багуудынхаа хариултад танилццгаая. За, 75 дугаар сургуулийн 5 асуултанд хариулсан байдлыг танилцъя. 1-р асуултанд Мануха гэж хариулсан байна, тийм. 2-р асуултандаа хараахан хариулж амжаагүй байна. 3-р асуултанд хураан гуйлах гэж хариулсан байна. 4-5-р асуултанд бас хариулж амжаагүй мө, тийм. Хариултаа мэдчихсэн юу ер нь? Мэдээгүйсэн үү?
Эргэлзээд. За. Харин одоо 118 дугаар сургуулийн хариултад танилцъя. Хуран. За. 1-р асуултанд Манухай гэж хариулсан байна. За, 2-р. 2-р том наачин 4-р. 4-р асуултанд юу гэсэн бай? Ихсэх. За, ингээд 2 асуултанд хариулсан байна. Ногоон баг маань уг нь 5 асуултанда бүгд нь хариулсан юм байна те. Ягаад устдах ч вэ? Үгүй ээ, энэ нөгөө нэг хандраад. Хандарсандаа болсон юм байна. Тэгсэн үү? Харин тэгэхээр хэдүүлээ болгоомжтой те. Маш бодолтой. Гэхдээ бидэнд дахиад 2 үе байна. Санаа зовх зүйлгүй. Ингээд хэдүүлээ зөв хариултуудтай танилцъя. 1-р асуултны хариулт Манухай байсан байна. 2 баг хоёлаа зөв хариулсан, бас зөв бичсэн байна. 2-р асуултны хариулт бол гитлэх. 3-р асуултны хариулт бол хурангуулах, багасгах, богиносхыг өөрөөр товчлох гэж нэрлэдэг байна. Гарах хэмжээг гарц, харин орох хэмжээг орц гэдэг хариултуудыг бичих ёстой байжээ. Гэхдээ манай 2 баг маань хоёулаа 1-р асуултандаа зөв хариулж, зөв бичиж 2-2 хонооны эзэн болсон байна. Баяр хүргэе. 3-р үеийн төгсгөлд нийлбэр оноогоор 75-р сургууль 7 оноотой. Харин 118-р сургууль маань 6 оноотой төгсөс явж байна. Онооны харьцаа ойрхон байна шүү манайха. Манухайг өөрөөр юу гэж нэрлдэг вэ? Өлцөх үү? Хац тулааны үед тавтай морилно уу? Энэ үеийн дүрм 1-р үетэй маш адилхан. А гэхдээ та хүгэн маш онцлогтой. Монгол ёс уламжлал зан зайлшгүй агуулсан үгс байна. Одоо харин оролцогчдийнхөө монгол үг хэллэгээ хэр сайн мэддэг шалгацгаая. Энэхүү үеийн оноо 1-р үетэй харьцуулахад маш өндөр бөгөөд 10 оноо авах бүрэн боломжтой. Та бүхэн эхний үгээ таасан тохиолдолд 1 оноо, 2-р үгээ таавал 2 оноо гих мэдчлэн 3-4 үгээ таавал 3-4 оноо авах бүрэн боломжтой шийдвэрлэхгүй юм аа. Ингээд шийдвэрлэх халц тулаан үе эхлэхэд бэлэн боллоо. Багуудаа амжилт хүсье. Эхний сэдэв идэ унда. За багийн ахлагч нар ирээд үгээ хараарай. За цаг явсан. Төлхөө тоглогчд маань баазраад гарч хариултаа хэлээд мартаж болтой шүү. Идэ унда. За эхний сэжүүрэг улаан баг гэсэн мэнд хариулт байна уу? Төлхөө тоглогчдод хариулт байна уу? Залгуулсан Монгол ахуй соёлын Тэгсэн Монгол ахуй соёлын за бот зүг байна. За бот. За 1 оноо авлаа. За ингээд 2 оноотой 2 дахь сэдв рүүгээ орцгоё. 2 дахь сэдв бол хувцас хэрэгсэл. За ингээд эхний сэжүүрэг нүдэ бүтээж эхэлцгээе. За улаан багийнхаа ямар бүтээгч юм? Тэхээ олоо. За манай 118 дахь бүтээгээр бодвол хамаагүй хурдтай болсон харагдаж байна тий. За манай улаан багийнхаа байна. Зохион байгуулалтыг хийсэн хийгээрээ. За ногоон баг энэ бол суртан хэрэгсэл байгаа. Үй чи хувцас хэрэгсэл гэж ярина. Юу чи хатан. Та чи таартай юм шүү. Хатан гэсэн үгэйг манай 118 дахь сургуулийн бүтээсэн байна. 2 минут дутуу. За 2 минут үлдсэн байна. Явж гараа. За. Товчроо дараад хэлнэ. Таарцог. Биш байна. Биш байна. Дараагийн сэжүүрэг бүтээ. Энэ үгээ бүтээгээрээ дуусгараа. Одоо ямар үсэг дутуу вэ? Улаан багийнхан 75 дахь сургуулийнхан маань. Үй чи минь. За манай 118 дугаар сургуулийн цаг явж байгаа шүү. Маш одоо 1 минут үлдсэн. За ямар үгүй болсон. Цаг явж байна. За хариултаа орсон байна. Аль хэдийнэ таалаа орсон байна. Биш. За ингээд 118 дугаар сургуулийн торц гэдэг. Дараагийн сэдвүүргээ бүтээлээ. Үсгий. За ман хатал үсгий. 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 Биш. За буруу хариулт байна. За ингээд дараагийн сэдв. Дараагийн 3 онооны сэдв рүү орцгоё. Наадга энэ бол баадга байна. Наадга. Хүргээ бүтээгээрээ. Сэжүүргээ бүтээгээрээ. Манай зөвхөн тоглогчид маань сайн хараад. Наадга. За энэ минут үлдсэн байна. Үгийг таавал 3 оноо авах байгаа. Та бүхэн энэ буруу 3 оноо авах бүрэн боломжтой. 1 минут үлдсэн. За ямар тогтом наадга байж болох. Сэжүүрг. Шагаа. Биш байна. Баатар дараа. Дараагийн сэжүүрг. Ямар тогтсон бэ? Алаг мэлхий. Алаг мэлхий биш. Алаг мэлхий биш. Дараагийн сэжүүрг бүтээ. За цаг дуусах тун орд байна. Энэ үгийг таацал бол 3 оноо авах хэрэгтэй байгаа. 3 онооны үг шүү. Энэ үсэг.
Зумаар уралдах хөтэй. За манай чиглүүлэгчд маань газ үгээ бүтээгээрэ. Хугацаа дуусах цаг анхаараарай. 30 секунд үлдсэн байна. Мат. Ямар? За тэр чи зуураа нь сургуул дарсан. Хариулт авъя. Өгөө. Шатар. Зүппэн. За. Зүппэн. 3 оноо. За сүүлийн 4 онооны сэдв бол Монгол ардын үлгэр. 10 секунд үлдсэн байна. 10 9 8 7 6 5 4 3 2 1 биш. Цаг дууслаа. Цаг дууслаа. Тоорцог дээрээ тохоо орчим өндөр хоолойтой. Хоолон ороод шувууны үе татгсан Монгол хаттын малгайг юу гэж нэрлдэг вэ? Богтөг малгай. Хац тулааны үе маань өндөрлөлтөө. Хоёр багийн эрч хүч авхаалтсан баг шалгасан үнхээр өрсөлдөөнтэй үе болж өндөрлөлтөө. Дөрөвдүгээр үед 118 дахь сургууль 1 онооны борч гэсэн үгийг зөв тааж 1 оноо авсан байна. Харин 75 дахь сургуулийнхан 3 онооны шатар гэсэн үгийг зөв тааж 3 оноо авсан байна. Баяр хүргэе. Ингээд нийлбэр дүнгээр 118 дахь сургууль 7 онотой 75 дахь сургууль 10 онотой болсон байна. Баяр хүргэе. Ингээд өнөөдрийн өрсөлдөөнд маань 75 дахь сургууль 10 оноогоор ялагч болжээ. Баяр хүргэе. Зүгээр ерөнхийдөө тэтгэгч хүүхэд бүрийн дуртай Брикхаус тоглоомын дэлгүүр. Өнөөдрийн ялагч болсон 75 дугаар сургуулийн багт маань нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Брикхаусын зүгээс энэ хүү эрхийн бүсгээр шагнаж байна. Үсэгч шоу нэвтрүүлгийн дараачийн дугаар СИС-ийн өрсөлдөөнөөр үргэлжлэх болно. Үсэгч шоу нэвтрүүлэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа.